Дэлхийн асуу гэх аллагын цаана нуугдах жинхэнэ үнэн. Хэсэг хугацаанд чимээгүй байсан нийгмийг цочроож айдаст автуулсан битгий асуу аллагын тэрхүү алуурчныг яагаад цагдаа нар одоо болтол барьж чадахгүй байгаа юм бол? Юу вэ? Тэр цолгийг би заавал барих болно доо. Өнгөлөн далдалчхвал барьж чадахгүй гэж бодсон уу? Энэ цолиг чөтгөр байх шиг. Чөтгөрийг барьлаа. Гурёгийн үеийн хааны зарлигаар цэвэр алтаар бүтээгдсэн бүтээл байгаа юм. Шунал хүсэл ихтэй хүмүүс ямар их вэ нэ? Хүмүүс шунал ихтэй бол мөнгө их олоод манайд ашигтай шүү дээ. Бид нар хөдлөе дөө. Чамд найдлаа шүү. Үнэхээр их санасан шүү. Тавтай морил. Шууд нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Аллагын тухай туршилтын нэвтрүүлэг боловч үзэлтийн тоо сая давсан байна шүү.